背景にはジャニー喜多川氏の大きな力があったといいます。だから暗黙の了解っていうかね、レジだ、それをお前がサタです。おHughes? Сара тэгсэн. За тэгэхээр энэ удаагийнхаа бичлэгээр бүгдээрээ юу ярих вэ гэхээр Японы entertainment салбарын аимшигт хэрэг бүр маш том ийм хэргийн талаар ярилцах болно заяа. Энэ бол хүүхдийн хүчирхийлэл асар их гарна энэ бичлэгэн дээр. Тийм болохоор нэг тийм хөгжилтэй, инээж ханаасан гэдэг ч юм уу, тийм бичлэг бол ерөөсө болохгүй. Окей. За, тэгэхээр Японд нэг production байна заяа. Janis гэдэг. Тэгээ ингээ та нар Японд хэрвээ амьдарч явах юм бол Janis гэж ингээл амар их юмнэр сонсон заяа. Solonsi YG Entertainment гэж аа юм шиг. А production. Гэтэ юуэрээ ялгаатай вэ гэхээр ер нь дан ганцтэй хамтлаг дуучид гаргана гихгүүгээр зүгээр яг таренто гэж хэлдэг хөөхгүй. Таренто яг хэдий хамтлагийн хүүгүүд байсан ч гэсэн тэ амар юуруу шахдаг тэ кино урлаг руу амар шахдаг тэ нүг телевизийн нэвтрүүлгүүд байгаа штэ. Одоо наг байгаахад Одын хаан гэд нэг амар гой солонгос нэвтрүүлэг байсан заяа хөдлөгч нь хуудун гэд. Яг тэр мэрэн шиг тийм variety нэвтрүүлэгт хүмүүсээ шахах гэж одоо тийм алдартнуудыг амирх гаргадаг байсан заяа. Тэгээ Janis Production гэж ааш тэ. Тэгээ энэнийх нь үүсгэн байгуулагч нь Johnny. Johnny Kitagawa гэдэг Америк болон Японы тийм хоёр иргэншилтэй хүн. Үүсгэн байгуулагч нь Johnny. Тэгээ тийм болохоор ерхэд бол Production-а Johnny гэж нэрлсэн заяа. Тэгээ ингээд асар их энэ Production-аас хамтлаг гарсан. Тэгээ тэр амтлагийнх нь ер нь бол ингээд 80 90-ад онд бол жинхэнэ ингээд атгаж явсан заяо. Японы салбарыг, Японы энд урлагийн салбарыг заяо. Гэтэ одоо ингээд бүх хүмүүс нийтээрээ мэддэг болж байгаа нь юу вэ гэхээр Johnny. Энэ бол зөвхөн эрэгтэй хүмүүсийн гаргадаг компани заяо. Johnny San, Mr. Johnny тухайн од олгосон хүмүүстүүдээ Squall нөгөө нэг од болж ингээд дебют хийж гарахаасаа өмнө хүүхдүүдийг бэлддэг швэ. Тэгээ тэрийг болохоор junior гэж үлж яахгүй. Johnny Juniors бэлддэг байсан хүүхдүүдээ болон одоо од болоод гараад ирсэн хүүхдүүдтэй бэлгийн хүчирхийлэл хийдэг байсан. Тэгээд тэг бүгдээрээ энэний талаар яг тий дэлгэрэнгүй ярилцсан юм. За. Окей, Mr. Johnny. Johnny гэдэг хүн 1931 онд Америкийн LA төрсөн зэрэг Los Angeles. Тэгээд Японд буцаж ирээд ахиж Америк яваад ахлах сургууль болон их сургуулаа Лос Анжелес төгссөн. За төгснөөхөө дараа буцаад Японд ирээд нөгөө нэг Америкийн элчин сайдын яамд ажилладаг байсан гэж байгаа байхгүй юу. Тэгээд ингээд тэр үеэрээ тэг 30 гаруй ингээд насандаа ер нь бол тэг хөвгүүдийг цуглуулад бүгдээрээ бейсбол ингээд юм багтай тэг хүүхдүүдээ бейсбол бэлддэг юм багтай бол игээд баг бол бүрдүүлж исэн зөө хамгийн анх. Тэгэд энэ нь болохоор явын явсаар агаад дуу бүжиг хоёрыг хослуулж хийдэг тийм хөвгүүдийн групп, хөвгүүдийн групп бий болгоё. Тэгэд өнөө хүртэл продакшны амжилт гэдэг юм бол мэдээж амар байгаа. Тэгэд цухас зурдах юм бол Хикару Генжи болон Смап. Смапи нөгөө нэг Секай нөгөө Хитоцу Такино Хана гэдэг нэг дуу байдаг байхгүй. Тэрийг болохоор бид нэр ингээд юугаар дуулж исэн. Япон хэлний сургуулаа төгсөхөд энийг дуулж исэн заяа. За ийм дуу муутай заяа. Тэгээ Хикару Генжи болон Смап гэдэг хамтлагууд нь бол ерөнхийдөө бол цөм авсан заяа. Цөм авсан, Японыг үнэхээр байлдан дагуулж чадсан, Японы яг
урлагийн салбар, дуу хөгжмийн салбар гэдэг бол Johnny Z-ийн гаргасан хөвгүүдийн хамтлагнаас ерхэд бол бүрдсэн заяа. Тэгэд эдгээр хүмүүс од болоод ингээд тэгээ дуу муу гаргаж эхлэхээсээ өмнө за дунд сургуулаасаа эхэлж яг ингээд бэлтгэл хийдэг заяа. Мистер Johnny-ийн хийдэг байсан амьсгалтай зүйлсүүдээс зурдах юм бол тэгээ одоо Johnny-гийн тэр амьдрдаг байсан гэр тийм том гэрт ингээд орнуудтай заяа орнуудтай дээр үед бол хоёр давхар ор байдаг байсан гэсэн сүүл рүүгээ ингээд нэг давхар ингээд орнуудтай заяа тэгээ тийм том байшинд хөвгүүдийг ингээд оруулна гэсэн үг. Хөвгүүдийг ингээд оруулна тэгээ бэлтгэл хийнэ гэдэг нэрийн доор тэ тухайн гэрт бол Johnny-гоос өөр том хүн ерөөсөө байхгүй. Johnny ганцаараа тэгээ асран хамгаалагч ч гэсэн мэдээж байхгүй. Тэг ингээд нөгөө хөвгүүд ингээд орой болохоор ингээд унтна. Тэгээ тэгэхээр ингээд хааны газар ингээд чимээ гардаг. Тэгээл дотроо одоо дараа нь миний ээлж гэдэг ч юм уу. Тэгээ тгийж бодож ингээд төгшүүртэй байдаг байсан гэдэр гэдгээс хохирогчд хэлдэг байсан. Тэгээ одоо хохирогчд гэд гараад ирж байгаа хүмүүс бол тэ дуу хоолойгоо ингээд илэрхийлж байгаа хүмүүс бол яг нөгөө нэг хол явж чадаагүй. Эхлээд тэ өөрийг нь үр дээр нь суулгаад тэ илбэж таалаад ахыг энэ жоохон хүүхдүүд юм чинь одоо ингээд мэдэнгүүтээ энэ хүн хүүхдэд тайртай хүн юм байна хүүхдэд тайртай хүн юм байна гэж бодно тэ сүүл рүүгээ нэг жоохон сонин санагдна ягаа ингээд байгаа бол найзуудаасаа асуу нөгөө хамт байгаа хүүхдүүдээсээ чамаа ингэ гэснү чамаа тэгснү чамд ямар санагдаж байна тэ нөгөө дүүлсэн ч гэсэн тэ жоохон ингээд бас юу болоод байгааг ойлгохгүй тэгэл ингээд бүр тэр нь ингээд тэ баг багаар ингээд нөгөө нэг бэлгийн одоо тэр дарамт нь ихсээд байх тусам төвчөж чадгаа болоод байсан хүмүүс нь бол одоо хохирч болж гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээ тэр жир нь ингээд наад захийнх нь явдал гэсэн үг. Ингээд цаашлаад ингээд явна заа. За бүр аимшигтай зүйл нь бас юу вэ гэдгээр энд нэг хохирч байна. Энд нэг Ямамото гэж унших юм болов уу? Ямамото гэд нэг хохирч байгаа байхгүй юу. За тухайн хүн болохоро юу хийсэн бэ гэдгээр мистер Johnny өөрөө тийм те намхан те туранхай айл болох бүр хүүхэд шиг харагддаг тийм хүүхдүүд ер нь бол дуртай те том биетэй гэдэг ч юм уу те амар хөс база гойжуулсан те үсэрхэг гэдэг ч юм уу тийм эрэгтэй хүүхдэд бол дургүй байнал та. Тэгээд нөгөө нэг өөрөө дуртай хүүхдүүдийг улам те өөрт ингээ таалагддагаар нь байлгахын тулд улам хүүхэд шиг улам намхан улам туранхай те да ийм байлгахын тулд эмхтэй гормон шахдаг байсан гэж аахгүй тариагаар эмхтэй гормон шахдаг байсан. Одоо гэдэг хүн тэрнээс нь айгаад тэр тарианаас тэр эмхтэй гормоныг одоо тий үүрхэн сууц руу шахна гэдгээс ерөнхийдөө бол айгаад боллоо. Од болохгүй байсан ч болно нэг би айгаад байна. Энэ чугаас жоох хөөцтэй айгаад байна гэдгийг ингээд байсан байгаа аахгүй. За хохирчдийн дуу хоолой та бүх мистер Johnny бол 2019 онд нас орсон. Тэ маш хөвшин, маш удаан амьдарч ирж нас орсон. Тэ саяхнаас л тэ ингээл хүмүүс гарч ирчээс ингээд байгаа мó гэдэг юм бол no. Саяхнаас ягаад гарч ирж байгаа нь ингээд мэдээ болоод байгаа вэ гэдэг хэрэг штэ. Хохирч нар царайгаа нуухгүй, нэрээ нуухгүйгээр гарч ирдэг болсон заяа. Өөрийнхөө царайтайгаар амар импакттай байдсан байна л да мэдээнд бол тийм байхна. Тэгээ тэрнээс гадна үнэхээр ингээдээ амар хөвшин зүүнэг болсон 1931 онд төрсэн хүн амар хөвшин зүүнэг болсон байсан ч муухай амьнуудаа хийсээр байсан. Маш удаан хийсэн. Энэ хүнтэй утас байхгүй, гар утас байхгүй хүнд үйд төрөөд бидний хэрэгэлдэг смартфон хүн болгон смартфон барьдаг болсон үе хүртэл энэ байлаар юмнуудаа хийсэн. Тэгээ тэгэхээр нөгөө банд нар чинь би бичлэгтэй тийм би бичлэгтэй надад те нотлох баримт хэрэгтэй хэрвээ би зүгтэх болвол надад нотлох баримт хэрэгтэй гэд би ингээд бичлэг хийж хүлээ одоо өөрт байгаа гэж хэлсэн байгаа. Энэ нь болохоро Кауан Окамото гэдэг залуу. Тэгэл те энэ хүн анх гарч ирээл те би хохирогч гэд хэлсэн юм уу гэж бод хэрэг та бүхэн тэгж бодож байгаа юм бол 1988 онд Кита Кожи гэдэг хүн Four Leaves гэдэг те хамтлагт байсан хүн нь 1988 онд өөрийгөө илчилсэн. Би 15 настай да Mr. Johnny гэх энэ үгэнтэй бэлгийн харилцаатай байсан гэж.
За дараа нь болохоор гарч ирсэн хүн нь Накатани Рё гэдэг хүн. Би 11 настай да. Би 11 настай да. Мистер Жонни гэдэг энэ хүнтэй бэлгийн харилцаатай байсан гэж ингэж хэлсэн заяо. За ингээд 1988, 1990, 1999 энэ бүх он жилүүдэд эдгээр хүмүүс гарч ирсээр л байсан. Эдгээр хүмүүс ном бичдэг байсан. Ном. Сошиал медиа гэж байхгүй штэ. За тэгэнгүүтээ 1999 онд Шүкан Бүншүү гэдэг одоо энэ сэтгүүл шиг сонин байна л да. Сонин тий. 14 улирал 14 удаа ингэж юм дарааллсан мистер Жоннигийн одоо энэ тий баг насны хүүхдэд хийсэн бэлгийн хүчирхийллийн талаар ингэж тий сонин хэвлэл дээр ингэж бичсэн заяа. Жижигэн газар ингэж бичсэн заяа. Тэ тэгсэн чи яасан гэж бодож байна. Тэ тэгсэн чи мистер Жонни өөрийнхөө ямар амар хүч чадалтай мундаг тий дархан эрэгтэй вэ гэдгийг мэдчихсэн заяа. Тийм болохоор зөрүүлээд шүүхт өгсөн. Яаж чадж байна? Тэ яаж миний нэр төрд ингэж халдаж чадж байна? Мөнгө үг. Төл байлаар юмнууд минь тий яасын би одоо тий би муу юм хийх үү? Гэргийн урлагийн салбарын эцэг шиг хүн би буруу юм хийх үү гэж ингэж зөрүүл шүүхэд өгсөн. Байдгийн 2000 он зөө 2000 онд ингэж заргалцсан 800 мян эн миний нэр төрд халтсан гэж төл гэж ингэж одоо аим шиггүйгээр заргалцсан байна. Би одоо яаж ийм амир нэр нүртэй байдгийг бол ерөөсөө ойлгохгүй байна. Ширэн нүртэй байдгийг би бол ерөөсөө ойлгохгүй байна. 2003 онд мистер Жоннигийн одоо энэ хүчингийн хэрэг нь юу яасан заяо батлагдсан батлагдангуудаа нөгөө нэг 8 сая чинь зүгээр 1 сая ен болоод өгсөн байгаа байхгүй юу тэгэл болоо ийм муухай юм хийдэг байсан гэдэг нь батлагдсан тэгсэн ч гэсэн мөнгө аваад дуусчихаа байхгүй юу энээс хойш тэ баг 10 гаруй жил энэ хүн амьдэрсэн ямар ч гим одоо ямар ч тэ ял үрээгүй ямар ч мөнгө нөхөн төлөөгүй юу ч болоогүй заяо зүгээр л яг оо зоо зоо гэл яваад гсэн хамгийн амьсгатай нь 2000 одоо 3 онд те иймэрхүү юм болж байгаа. Дараагийнх нь 2004 онд эцсийн шүүхийн шийдвэрээр мистер Жонни бага насны хүүхдийг хүчирхийлсэн үнэн, хүчирхийлсэн үнэн гэдэг нь бүр яг шүүхээр тогтоогдсон заяо. Хідэн хүүгүүдийг ингэсэн гэдэг нь ерөөсөө мэдэхгүй заяа. Би нэг мэдэн дээр 4 оронтой тоо гэж бол сонссон. Үнэн удааг нь би мэдэхгүй шүү. Би нэг баталж чадахгүй. Амар мэдээ байгааз амар мэдээ байгааз нэгч телевизээр гараагүй нэгч телевизээр гараагүй нэгч удаа хүмүүс шуугаагүй энэс том том мэдээллийн сувгууд байна штэ тэ NHK TBS нэгэнч энэ талаар мэдээ гаргаагүй Яа тэгэхэр Жонни том хүн. Жоннигийн гаргасан хөвгүүд одоогүйгээр нөгөө драма нь явахгүй. Нэвтрүүлгүүд нь явахгүй. Ийм болохоор зүгээр л чимээгүй байчи. Чимээгүй өнгөрөө энэний талаар мэдээлэхгүй. Ямар аимшигтай хэрэг, ямар аамир хэрэг байсан ч гэсэн хамаагүй зүгээр л чимээгүй байчи. Энэ одоо энэ зүйлийг мэдээд, энэ зүйлийг мэдээд юунд миний сэтгэл хамгийн хөвдөж ийнвэ гэдгээр нөгөө бэлгийн хүчирхийлэлд автсан хүүхдүүд амар тийм трауматай болсон. Тэ баг насных нь үед хин нэгэн өөрийг өөртөндөө өөрийг нь хүчирхийлэх гэж оролцсон, эсвэл хүчирхийсэн тэ. Тийм амар юмнууд аа. Ганц удаа ил гаргаад гэдэг ч юм уу тэ. Ганц удаа шудраг өнө өөрсдийнх нь талд байч болов гэдгсэн чи байчлаа тэ. Байчлаа. Тэгээ тэр хүн шүүхээс тийм хэрэг сонслоо. Гэхдээ өөрийнх нь нөгөө нэг мэдэрсэн зовлон шанал нэг янч яний үнэнд ч хүрсэнгүү. За юу? Ерөөсөөж үн цэндэ байсангүү. Хинт ч хамаагүй байла. Өөрийнх нь баг юу сүртэй ухааны юм одоо ингээд хохирогчдын нүгрэлөө шидэж байгаа та ямар ч ялгаагүй шүү. Юу сүртэй гэж. Юу сүртэй хэд хэд илбүүлэл үз. Тэ. Бас хэцүү зүйл нь юу вэ гэдэг юм бол зурагт асаалаа тий. Жоннисий хүүгүүд хаасайгүй зурагт асаалаа. Нөгөө нэг одууд одоо ингэ том том одууд диг өөстө мундаг хүн өөстө тий амар мундаг хүн амар гоё хүн тий өөстө суперстар гэд хүмүүс шүтээд энэ тий. Гэхдээ
тэр хүмүүс яг юу үзэж туулаад яг тэр байран дээрээ байгаа вэ гэдгийг чи өөрөө мэднэ. Тэ мэднэ. Хүүхэд байхад ч чамайг тэгж хүчирхийлсэн хүн ингээд бурхан шиг ингээд тэ нэвтрүүлэгдэж бай. Тэ тэдний хүүгүүд нь ингээд бурхан шиг, одууд шиг ингээд тэ хүн болгон ингээд шүтээл ингээд ингээд байхыг харах гэдэг бол үндэ PTSD. Үндэ PTSD. Би бол хизээч зурагт асааж зүрхэлхгүй. А тийм. Тэг ингээд 2004 онд бэлгийн хүчирхийлэл үүлдэг байсан гэдэг нь нотлогдож байгаа шүү дээ. Нотлогдсныхоо дараа ч гэсэн хийн. Нотлогдсныхоо дараа ч гэсэн одоо тийм шинээр одоо залуу үеийн хүүхдүүдэд бэлгийн хүчирхийлэл хийн. Тэ? Та нар зүгээр яг нэтээс зүгээр харж байна. За дараа нь болохоор гинт хэрэгтэд. Тэ? Ямар нэг гүлгнүүд вэ гэдгийг ярилцах болно заяа. Мистер Джонни бол байлаар нош. Окей, ойлгомжтой. Менежерүүд. Энэ хүүгүүд чинь энэ хамтлагийн хүүгүүд чинь бүгд менежертэй байгаа. Менежерүүд бүгд мэдж байгаа. Бүгд мэдж байгаа. Джонни бол тэ ингэж мистер Джонни бол тэ хүн амьднаас ингэж нууцаар тэгэж ингэж муухай амьнуудаа хийх хүн бол ерөөсөө биш. Хинч намайг яахгүй, яахчгүй гэдгийг мэдж байгаа. Тийм болохоор хизээч өөргөө тэгэж нууж муухгүй заяа. За хохирогчд юу гэж хэлж байгаа вэ гэхээр менежер л уулаад очлоо штэ. Тэ Джонни сайн ингэж байна. Джонни сайн ингэж байна. Аа зүгээр штэ. Зүгээр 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 тэ. Одоо болохын тулд иймхэн зүйл байхгүйгээ яад юм. Яв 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 буцаад яв. Буцаа яв. Гэнг ингэж чинь. За ингэ явуул чинь. Тэ менежерүүд бол тэ оо тэр Джонни сайн ийм юм хийж болж байгаа юм чинь би ч гэсэн ийм юм хийж болно гэж угаасаа дотроо бодсон л аа. Бодсон л байгаа. Энэ бол групп үйл ажиллагаа заа. Энэ бол групп тэр том байгууллага тий бүхэлдээ ийм шижгийн зүйлэр бол дүүрсэн байгууллага байгаа заа. Би угаасаа яг тухайн байгууллагыг ямар байгууллага вэ гэдгийг мэдхийн тулд зүгээр л даргын хар гэж би үнэхээр боддог заа. Яа. За тэгэхээр менежерүүд нь бол гинт хэрэгтэд а менежертэй ч гэсэн ийм юм хийлгүүлж исэн бэлгийн тим балер хүчирхийлэлд автчихсан гэдгээ хэлж байгаа хохирогчд ч байгаа. За хамгийн сүүлийнхэн зөв гимт хэрэгтэд бол эцэг эхүүд нь балиар эцэг эхүүд нь та бүхэн ингээ 1988 онд энэ Китакожи гэдэг нэртэй хүн те тэр нөгөө нэг бэлгийн хүчирхэл давтаг байсан гэдгээ бол зарлсан шүү дээ зарлсан ном бичсэн те ингээд эднэр чинь заа ёо мэдчихсэн эцэг эх нь мэдчихээд явуулсан а хүүхд нь уйлаад ирлээ за юм сүртэй юм буцаа юу яриа балаараа даа те яг одоо энэ дэр жишээлбэл би та бүхэд үг бүрчлэн орчуулах юм бол мистер Джонид бүхс мөхсгөнө бол өгөөчтэй. Бүхс мөхсгөн бол өгөөчтэй. Нийгэм дэлхийдийн мистер Джонни дэ мистер Джонни homosexual, мистер Джонни gay тэгээ дээрэс нь мистер Джонни бага насны хүүхдүүдэд таартай гэдэг яриа угасаал тархсан байсан. Аавч нугасаал мэддэг байсан. Зүгээр л хүүхдээ од болохыг хүссэн тэ одын ээж гэж хэлүүлэхийг хүссэн. Манай хүү тэ тэр гэж хэлхийг хүссэн, мөнгөтэй болохыг хүссэн, тэ мэдчихсэн, явуулсан. Өнөөдөр чи яац өдөр? Мэдчихсэн. Тим болохоор аав ээжүүд нь ч гэсэн гэмт хэрэгтэд, аав ээжүүд нь ч гэсэн амьсгал хүмүүс. За сүүлд нь бол бүгдээрээ шүү дээ яагаад ийм хэрэг гарсан бэ гэдэг зүйл зөө. Яагаад вэ гэдгийг хэлгээд амар хэцүү. Яагаад вэ гэхээр энэ BBC-ийн мэдээг энэ ч угаасаа яагаад ингэж одоо том хэрэг болоод байгаа вэ гэдгээр Японд дотроо энийг ч юу ч тоохгүй. Японд дотроо нөгөө нэг тэ мэдчихэж байгаа ч гэсэн Джонни Зо ингэж мистер Джонига хүндлээд ингэ яваад идэв тэ. Ямаа Японд ямар сони юм бэ? Ямар сони юм бэ? Гэт Английн BBC телевиз энэ дээр чинь 2023 онд энэ жил баримтад одоо баримт гэхүү. Тэгээ докюментари баримтад бичлэг хийсний үндсэн дээр одоо энэ чинь шууга тариад байгаа байхгүй юу? Тэгээ яагаад ийм хэрэг болсон бэ гэдэг юм бол тээ мэдээж Япон хүмүүсийн бас онцлог гэдэг ч юм байна л да. Бэлгийн хүчирхийлэл гэдгийг яг юу гэж боддог вэ? Тэ одоо Европын орнуудад тэ бэлгийн хүчирхийлэл гэдэг бол тэ зөвшөөрөл өгсөн үгүй юу? Яг yes гэж хэлсэн үг хэлээгүй гэдэг дээр штэ. А Японд хэрвээ yes
гэж хэлээгүү те. А үгүй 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 үгүй. А болооч те. Нэг ингэ залуу дайраад байна. Нэг охин руу те. Японд. Болооч те. Йой үгүй гэдэг ах юм бол нөгөө банд нь улам дайр штэ. Яад үг гэхээр те. Дургуй жүжиглэж ийн гэж ойлгоно. Та нар Япон порно үзчихсэн үү? Ямете ямете ямете. Гэтэд охин дотроо дуртай байгаа. Тэрийг нь ч залуу мэдж байгаа. Тэгээ энэ сүлдө явн явсараад үнэхээр энэ дуртай байна уу? Эсвэл жинхнээсээ болооч ээ гэдэг нь үү? Гэдэг чинь тэр лайн нь алга болчихно. За энэ бол миний бодол заяа. Бүгдээрээ хууль аваад үзэх юм бол 2004 онд чинь мань хүн гимт хэрэгтэн гэдэг нь батлагдчихад 2019 он хүртэл юу ч хийгээгүй явсан шүү дээ. Мөрөөрөө явж байгаа үсэн үг юм баггүй юм чи. Яагаад вэ гэдэг хэрэг шүү дээ. Маш гайхалтай. 2007 он хүртэл 2007 оноос өмнөх одоо энэ бэлгийн хүч эрхийлэл бэлгийн гимт хэрэг гин талаар хууль ямар байсан бэ гэдэг хэрэг шүү дээ. 2007 оноос өмнө энэ бол зөвхөн охтуудад хамаатай хууль байсан заяа. Эрэгтэй хүүхэд тээ тийм юм гэж байдаггүй. Эрэгтэй хүүхдийг хүчирхийлэн гэж юу байсан юм? Тээ хүчирхийлэлд автдаг нь зөвхөн эмэгтэй хүүхдүүд. Эмэгтэй хүмүүс эсвэл эмэгтэй хүүхдүүд ингэж боддог байсан заяа. Амар хэвшэн үү? Тээ ирэм гэдгийг ингэтлээ амар салгаа хийсэн. Яг яагаад? Тээ хамгийн амжилттай нь одоо жишээлбэл дэлхийн ихэнх улсуудад манай Монголд ч гэсэн байх 15 настай охинтой бэлгийн харьцалт хурцлд орсон гэдэг юм бол гэмт хэрэг гэж авч үзэн дээ. Тэгээ бага насны хүүхэдтэй хийсэн гэмт хэрэг. А гэхдээ Японд хэрвээ 15 настай охинтой 30 настай хүн бэлгийн харилцаанд орох юм бол нөө 30 настай хүнд өө над чи yes гэж надад хэлсэн шүү дээ. Над чи өөрөө дуртай хэлсэн шүү дээ гэж хэлж чадна. 15 настай охиныг. Яагаад вэ гэхээр бэлгийн харилцаанд орхоо өөрөө шийдэх тийм чадaltaй консент өгдөг. За, yes одоо бидний харилцаанд орё гэж хэлдэг байсан нас нь 13 нас гэж байгаа байхгүй юу? 13 нас. Бусад орнуудад 16 байдаг тийм багада. 13-тай. Бодод үзтээ 13-тай. 13-та 14-та охинтой бэлгийн харилцаанд 30 настай хүн орлоо гэдэгэд тэрийг одоо бага насны охин гэж бодохгүй нахна шүү. Амар мэдээ баас тий. Энийний талаар нэг хятад залуу манай ангид ярьж исэн зөө. Бид нэр ингээд Японы талаар тий ингээд презентацийн бэлдээд тэрийг ингээд тавих хэрэгтэй байсан аахгүй юу? Илтгэл тавих хэрэгтэй байсан аахгүй бид нэр тэр үед энэ нэг хятад залуу манай ангийн нэг хятад банд энийг талаар ярьж исэн зөө. Бэлгийн харилцаанд орж болно. Тэ эмэгтэй хүн болсон хангалттай тэ бэлгийн харилцаанд ороод тэ ингээд янз бүрийн юм хийгээд явах тэр нас нь эмэгтэй хүүхдүүдийн хувьд 13 Японд. Ягаад энэ байгаад байгаа юм? Ягаад байгаа юм бэ? Энэ одоо ямар амар юм бэ гэж нэг банд ярьжсэн. Зая би тэр үед юроосөө ч одоо сонсоог байсан баггүй юу? Энэ бол Японы сургуулиудад бэлгийн боловсрол болон жирэмслэлтээс хамгаалах гэдэг ч юм уу тийм төрлийн хичээл орхоос өмнөх нас 13 та гэдэг чинь дунд сургуулийн 1-р анги заа юу тэгэхээр одоо та нар ингээд хичээл за жирэмслэлт болон бэлгийн боловсролын талаар ярий гэдэгэд 13 гэдэг бол амар жоохон настай юу яриад байгаа жоохон хүмүүстээ тийм амар юм юу гэж ярьж идэна нүдээ дар чихээ дар тэ шижгийн гэдэг тэгсэн ирнэ. Хуулиндаа болохоор 13-аас дээшээ настай охин бол бэлгийн харилцаанд орж болно гэдэг ийм хуультай. 14 настай охиндоо бэлгийн харилцаанд орлоо. Хүй, юу яриад байгаа? Юу хүчндэлтэй, юу баг насны хүүхэдтэй хийсэн харилцаа гэд ингэ сууж ахна шүү дээ. 2007 онд азар энэ хууль нь өөрчлөгдсөн. Тэгээ өөрчлөгдсөн хуулийн маш сонирхолтой юмнууд байна. Одоо жишээлбэл ингэж юм л да асран хамгаалагчид тооцогдох хүмүүс одоо баг заа аав ээж хойд аав ээж болон хамаатнууд тий багш нь бэлгийн харилцаанд орлоо гээл тэхэд өнөөд хүүхэд чи үгүй гэж хэлж болох байсан шүү дээ гээ ингээд өөдөөсөнд дайрчин гэсэн хэрэв аав ээж хойд аав ээж хамаатнууд нь ингээд бэлгийн харилцаанд орох юм бол энийг нөгөө нэг дарамт гэж авч үздэг яагаад вэ гэхээр нөгөө нэг тий би чамайг хооллож байгаа гэдэг ч юм уу нөгөө нэг power dynamic байгаа тий power dynamic хэрвээ үгүй гэд хэлчих юм бол чим бол намайг яах бол гэсэн айдас дээр тим юм доор байна гэж авч үздэг заяа. Гэтэ мистер Джонни бол тий ээж аав нь байхгүй тим хүүхдүүдийг гэртээ байлгадаг байсан гэдэг чинь энэ бол power dynamic байгаа штэ тий дарангуул бол байгаа тий би чиний
би чамайг харж хандж байгаа гэсэн юм бол байгаа. Яа, ийм нэгтэй Японы хуулинд ийм балан асуудал бол байсан тухайн үед. Тийм болохоор 2004 онд те эрэгтэй хүүхдүүдийг хүчинсэн гэд тэхэд ямар ч тийм ял сонсоогүй гэсэн. Дүгнэлт. Дүгнэлт. Дүгнэлт бол ердөөсөл урам хугарж ийн бас асар их шижиг хурж ийн гэдэг дүгнэлтэнд би хурсан заяа. Урам хугарж ийн яа гэдэг гэхээр мистер Жонигийн мэдээллийг нийтэд цацаагүй телевизэнд асар их урам хугарж ийн. Яа гэхээр би үнэхээр ингээд Японы телевизүүдэд үнэхээр итгэж болно. Лайв энэ бол үнэхээр гайхалтай лайв маяа байсан гэдэг ч юм уу те. Би амар их тэгж ярьж ийсэн. Тэгээ те Япон сувг маш бага байдаг тийм Монголд амир их байдаг тийм өндөр шалгуур Японд өндөр шалгууртай болохоор тийм мэдээ зүдэ үзсэхэд агүй тийм тийм итгэж болно молно гэж би амир их боддог байсан заяо. Тэгээ дээрэс нь та нар хэрвээ Японд байх юм бол том альбан тушаалтан дараг улсын хурлын гишүүд ингээд амар толгоогоо ингээд бүхийлгөөд уурчлалт гуйж байгааг агүй хардаг заяа мэдээгээр Монголд нэг их тийм юм хардаггүй заяа. Тийм болохоор би энэ хүмүүсийг үнэхээр одоо ёс суртахуунтай болон ухагтхууны жоохон өндөр түвшинд байгаа гэж би боддог байсан аахгүй. Хүнээс сайн уушлахгүй чаддаг шударга ёс үнэхээр энэ оронд байдаг гэж би үнэхээр боддог байсан аахгүй. Тийм байхад үнэхээр тийм юм бол нэгч байгаагүй энэ хэрэг дээр бол. Хоёрт хүмүүс бэлгийн хүчирхийлэл гэдэг зүйлийг одоо жишээлбэл бэлгийн хүчирхийлэл гэдэг зүйл ийм их. Одоо энд ингэж жагсаацсан байгаа зүйлс бол бүгд бэлгийн хүчирхийлэл. Гэтэхэд Японд бол бэлгийн хүчирхийлэлтийн жагсаалт гэвэл энэ чамайг зодож нүцсэн үү хөхнэс болгосон үү чамайг уурч тасцсан үү тэгээгүй бол наад чи хүчирхийлэл мөн үү гэд ингээд байдаг. Энэ бол асар муухай зүйл байсан. Энэ BBC-ийн бэлтгэсэн докюментари 2023 онд бүхэл бүтэн энэ жил тийм байхад тэг ингээд гудамжаар явж байгаа хүмүүс Жонигийн талаар юу гэж бодож ийн гэхээр мундаг хүн байсан би ерөөсө гомддгүй Японы төлөө их юм хийсэн тэг Жонигийн үгснийхэн дараа яагаад ингэж байгаа юм? Энэ бол амар тийж ил болгоод үнний төлөө яваад байх ёстой хэрэг бол биш. Энэ бол чимээгүйхэнтэй далдуурал зүгээр байж исэн зүгээр гэж бол хэлж байгаа харж болно. Асар их урам хугаралт бол энэ бичлэгийг хийхэд явагдлаа. Yeah. За, үнээс цааш гэдэх юм бол Johnny's гэдэг компани дээр Johnny гэдэг компани Smile Up болгож нэрээ өөрчилсөн байгаа. Тэгээд чадхаараа те одоо нийгмийн сайн сайхны төлөө хичээж ажиллах болно. Бүх хохирогчдод бид нэр юу өгөх болно те чадхаараа бид нэр туслах болно гэж ингэж хэлээд хохирогч нарт зориулсан тийм бас жижиг компанирхуу юм бий болгосон. Зөвхөн нөхөн одоо барагдуулалт хийх гэж. Тэгээд өөрөстийнхөө тэр Janis гэдэг компанийг Smile Up болгож өөрчилсөн. Аа, том том компаниуд те том том компаниуд Johnny-гоос гарсан одоо одуудыг өөрсдийнхөө сурталчилгаанд огтхонж ашиглахгүй гэдгийг бол хэлсэн. Аа, Toyota бас ахуулаа те. Би тэрэнд бол маш их баяртай байгаа. Те хэдийн нөгөө одуудад ямар ч буруу хэрэг байхгүй байсан ч гэсэн тэр одуудтай хамтарч ажиллах юм бол эн компани руу мөнгө орно. No, хизээч тийм аимшигтай юм өгшүүлж болохгүй. Тэ одууд нь эн продакшнаас өөр продакшн руу гараад тэгээ үнэхээр тэ гоц авьяасаараа ингэж гарч ирсэн хүмүүс цаашдаа ч гэсэн эн компантай компаниу гэрэлтэй ирээдүйтэй байх л болно. Яа. Тийм лээ л да. Тэгэд энэ хэрэг бол үнэхээр амжилттай хэрэг байсан. Би өчигдөр хоёр найзтайгаа ярилцсан заяа. Хоёр найзтайгаа яг одоо ярьсан зүйлээ би ярьж өгсөн. Тэгэхгүй бол тэ өөртөө энэ яриаг ингэж жоохон тасахгүй бол амар хүнд. Яа. Бай бай. Маргааш үлдээ.